Сайн байцгаана уу үзэгчдээ. Амралтынхаа өдрийг тав дахьдаа сайхан өнгөрүүлж байна уу? Үзэгч та бүхний амралтыг улам хөгжөөнтэй болохоор TV2 телевизээс гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгээ хүргэдэг үлээ. Тэгэхээр үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийг хэдийн үздэг болж маш олон үзэгчид гэр бүлээрээ, найз нөхдөөрөө хамт олноороо манай телевизийг гэр бүлийн тулаан нэвтрүүлэгт оролцох хүсэлтэд илгээж байгаад бид маш баяртай байна. Бидний хийсэн уран бүтээл та бүхэнд хүрч байна гэж сэтгэл маань их өөдрөг байгаа. За ингээд энэ удаагийнхаа шинэ дугаарыг эхэлж байна. Үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийн дүрмийг мэднэ. Нэг удаагийн тоглолтод ялагч болсон тохиолдолд 1 сая төгрөгийн шагналыг эзэн болдог. Харин 5 удаа дараалан ялагч болсон тохиолдолд 10 сая төгрөгийн эзэн болдог. Ийм хөгжөөн цэнгийн шоу нэвтрүүлэг үлээ. Тэгэхээр Английн Fremantle Media компанийн бүтээл болох энэ шоу нэвтрүүлгийг дэлхийн 62 оронд 40 жилийн туршид одоо үзэгчдийг байлдан дагуулж байгаа ийм цэнгийн нэвтрүүлэг юм а. Тэгэхээр Монгол улс 63 дахь орн болж гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгээ үзэгч та бүхэндээ хүргэж байгаа байлаа. За ингээд энэ өдөр тулалтахаар хүрэлцэн ирсэн хоёр багтайгаа танилццгаая. За ингээд эхний Тамирын багийг тайзнаа урьж байна. За ингээд Тамирын багийг үзэгч та бүхэн мэдж байгаа. Манай нэвтрүүлгийг маш олон үзэгчид үздэг. Тамирын баг одоо 4 дахь тоглолтод орж байна уу те? За 4 дахь тоглолтод орж байгаа. Өнөөдөр ялах юм бол 4 дахь ялалтаа аавна. Дараагийн тоглолтод ялах юм бол 5 дахь ялалтаа авч 10 сая төгрөгийн эзэн болохоор хүрэлцэн ирсэн байна. За ингээд багт баярыг хүргэе. Баярлалаа. За ингээд дөнгөж сая бидэнтэй холбогдсон үзэгчид байгаа. Ямар баг хаанаас хүрээд ирвгээд танилцъя. За намайг Тамир гэдэг түрүү хэлсэнчлэн хүмүүс бас харсан байлгүй дээ. Манай багийн гишүүд нэг өөрчлөлт орсон байгаа. Манай багийн нэг гишүү маань оюутан хүн байсан. Хятад улсад сурдаг урагшаа явчлаа. Тэгээд түүний оронд ээж болох гарам сүрүү үржиж тоглож байна. Бос нь бол багийн гишүүд хэвээрээ юм байна. За ингээд ээж хүүгийнхаа тоглолтыг харсан баг. Танаа хүү бол маш оновчтой хариултуудыг өгдөг мундаг хүү. Тоглолтуудыг үзсэн баг тий. За тэгээд ерөнхийдөө хамт тоглосон юм чинь тоглоомын дүрмийг бол сайн судалчаад орж ирсэн байна тий. Харсан. За ингээд гэр бүлийн Тамирын гэр бүлд амжилт хүсье. Баяр хүргэе та бүхэнд. За ингээд Тамирын эсрэг тололтохоор Баасан баяр ахлагчтай баг хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд тайзнаа урьж байна. За Баасан баяр ахлагчтай баг яасан ч хөөхөн сайхан хүүхнүүд хүрээд ирв. Хаанаас баг удаад хүрээд ирв. Ямар ч байсан албан газраараа хурж ирсэн байна тий. За ингээд танилцъя Баасан баяраа. Замын цагдаагийн албаны Замын цагдаагийн албаны эмэгтэй бие бүрэлдэхүүнээс эмэгтэй бие бүрэлдэхүүн. Яг өөрөө юу хийдэг вэ? Замын хөдөлгөөн зохицуулах хэлтсийн зохицуулагч. Зохицуулагч. Ааха. Замын хөдөлгөөн зохицуулах хэлтсийн зохицуулагч. За яг ажил үүргийн хувьд нь ямар ажил үүргийн хувьд ах вэ? Сонирхъя. Одоо Улаанбаатар хотын гэрлэн дохио зохицуулж ажилладаг. За хэдэн жил ажиллаж байна? Цагдаагийн байгууллагт 12 дахь жилдээ. 12 дахь жилдээ. За 12 дахь жилдээ ажиллаж байгаа юм бол нэг ахмадтай орох уу, дунд үедээ орох уу? Дунд үедээ. За Баасан баярлалаа танилцах таатай байна. За бэм жаргалтай танилцъя. Намайг бэм жаргал гэдэг. Би замын цагдаагийн албаны сэтгэл зүйчээр ажилладаг байгаа. Одоо цагдаагийн байгууллагт 14 дахь жилдээ ажиллаад явж байна. Аха, сэтгэл зүйч гэхээр одоо зам тээврийн жолооч нарын сэтгэл зүй юм уу? Эсвэл ажиллагчдынхаа сэтгэл зүйтэй хамт ажилладаг хүн юм уу? Ерөнхийдөө замын цагдаагийн албаны сэтгэл зүйн чиглэлээр нийт албаагчтайгаа одоо харилцаж одоо тэдэнд сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх үүднээс ажилладаг явуулдаг. Үнэхээр замын цагдаагийн газрын албан хаагчид бол маш хүнд одоо нөхцөлд ажилладаг. Тэгэхээр би зүгээр өөрөө жолооч хүний хувьд те замын хөдөлгөөнд оролцоод явж хаад одоо замын цагдаа нараа маш их хүнддэгдэг. Ягаад гэвэл тэд маань өвлийн хүүдэнд, зуны халуунд те ажрахгүйгээр одоо ингээд замын хөдөлгөөнийг биднийг одоо зохицуулаад соёлтой замын хөдөлгөөнд оролцооч гэж зогсчихдаг учраас энэ хүмүүсийн хөдөлмөрийг хүндэлж хайрладаг шүү миний хувьд. За ингээд танай танилцахад таатай байна. За ингээд 3 дахь хүн өөрийгөө танилцуулах гоё. Намайг Саран Чимэг гэдэг сонгон хайрханд өргөдөг замын цагдаагийн хэлцэд хэрэг бүртгэгчээр ажилладаг. Цагдаагийн байгууллагад 15 дахь жилдээ ажиллаж байна. За дараагийн хүнтэй танилцъя. Намайг Баццаг гэдэг Баянгол дөрөвдөх замын цагдаагийн хэлтсийн бичиг хэрэг цагдаагийн байгууллага 7 дахь жилдээ ажиллаж байна. За дараагийн хүнтэй танилцъя. За намайг Инх Амар гэдэг Баянгол дөрөвдөх замын цагдаагийн хэлтсэд хэрэг бүртгэгчээр ажилладаг. 12 дахь жилдээ цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа. За ингээд энэ замын цагдаагийн сайхан бүсгүүчүүдээр танилцахад таатай байна. Гэхдээ би та нарт тушаалаг өгөө яагаад ингэж зогсоод байгаа юм бэ? Хоцтойгоо ирсэн ч гэсэн гоё чөлөөтэй байд. Энэ бол хөгжөөн цэнгэнд нэвтрүүлэг шүү. За ингээд багт баярыг хүргэе.
За ингээд их үзэгчтэй. Гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн 1-р үедээ тавтаа морилцгаануу. За ингээд 1-р үе эхлэхэд багийн ахлагч нарыг тулааны голд өрдөг байлээ. За ингээд тулааны голд багийн ахлагчтай өрье. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багцлсан маш энгийн асуулт байгаа. За ингээд 100 үзэгч ямар хариулт өгсөн байх юм, ямар одоо хариулт өгсөн байх магадaltaй хариултыг өгснөөр одоо тоглоом үргэлжилдэг. Энэ тоглоомын дүрмийг Тамир бол сайн мэдж байгаа, Баасан Баяраас мэдж байгаа бах тий. За ингээд түрүүж төвчлөр дээр дарсан тоглогч хариулт хэлэх эрхээ авд юм аа. Ингээд анхааралтай асуултаа сонсороо 1-р үед хамгийн шилдэг 6 хариултыг авна. За дэлгэцэнд гарлаа. За ингээд асуултаа би асуулаа. Хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн хэрэгслийг нэрлэнэ үү? За Тамир хөрсөн. За энэ халуун хоол ундыг бол ямар ч үсэн хүүхдээс хол тавих хэрэгтэй. За нэлхолчир хүүхдээс халуун хоол ундаа хол тавих хэрэгтэй. За энэ хариултыг авъя. За Хорц эртэй утга аха тий. Тийм шилэн хагарч няцрахгүй. За хутга. Хамгийн шилдэг хариулт байна. За ингээд баяр хүргээ танаа баг. За ингээд танаа баг руу тоглоом явж гэн байраа эзлэн үү? За ингээд багийн ахлагч ямар ч байсан тоглоомын салхийг хаглаад аваад ирлээ. Баяр хүргэсэн л үсттэй. За айгаад байсан ямар асуултын яадын гэл ингээд асуулт хэцүү байна уу? Гаггүй. Үгүй үсттэй. За асуултаа сайн сонсоорой. Хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн хэрэгслийг нэрлэнэ үү? Химийн бод савн бог. За угаалгын нундаг савн бог. Ийм нэг нь хариулна. ийм бэлдмэл баг. Хоёр дахь хүн дээр асуулт явж гин хоорондоо ярилцахгүй зөвхөн өөрийнхөө бүнжгрөөр хариулна. За ингээд энэ хариултыг авлаа. Харцгаая. Угаалгын байц байна. Баяр хүргэе. За ингээд хоорондоо амдаа шүшүү гэдээ авахгүй зөвхөн өөрийнх нь толгоогоор тоглоно. Ойлгосон? За хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн хэрэгслийг нэрлэнэ. Уксус. Уксус. За би бас гэрийн эзэгтэй хувьд уксусыг маш өндөрт нууж одоо шкафны дээр тавьдаг те. Бас адилхан байна. За тэгэхээр энэ бол Монгол 100 үзэгч энэ асуултанд хариулсан байгаа. Энэ хариулт байх магадлал өндөр байна. За ингээд уксус. За байдаг юм байна. Уксусыг хэргэлдэг юм уу яадаг юм мэдэхгүй. За дөрөвд хүн. Цахилгаан бараа гэж бодож байна. Цахилгаан бараа. За цахилгаан бараа. За байхгүй харамсалтай байна. За ингээ хоёр амжилтгүй хариулт Тамирын баг хоорондоо зөвлөдөж байгаараа. За тав дахь тоглогч таны нэр хэн блэ? Инх ам. Инх амраа. Хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн ямар хэрэгсэл байдаг вэ? Эмнэлгийн хэрэгсэл. За эмнэлгийн хэрэгслийг хүүхдээс хол байлгадаг. За ингээд энэ асуултын хариултыг авлаа. Энэ хариултыг авлаа. Бидний урьдчилан асуусан 100 үзэгчээс энэ хариултыг өгсөн болов харцгаая. За харамсалтай байна. Тэгж хариулаагүй байна. За ингээд тоглоом Тамирын баг руу шилжиж байна. За ингээд тоглоомын дүрмийг мэдж байгаа. 3 удаа амжилтгүй хариулсан тохиолдолд нөгөө баг руу тоглоом шилждэг. Энэ багаас нэг хариултыг авдаг. Хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн хэрэгслийг нэрлэнэ үү? Эндөө. Эндөө. Халуун тогоо. Халуун тогоо. Халуун сувтай цай. Халуун сувтай цай. Эндүү. Эндүү. За ингээ багийн ахлагч хариултыг хэлнэ. Шийдвэр гарах мөч ирлээ. Манайхаас бодно шүү дээ. Одоо юу гэх юм? 1-р үед ялах боломж байна уу юу? Эндүүгээ аваа та. За эндүүгээ авъя да гэж байна. За ингээ Тамир маань эндүү гэсэн хариултыг авлаа. Бидний урьдчилан асуусан 100 үзэгчээс эндүү гэсэн хариултыг хэлсэн бол найруулагчаа бидэнд өгнө энэ хариултыг. Баяр хүргэе. Яа маш оновчтой хариултыг сонгон авч чадлаа. Тамиртай баяр хүргэе. За ингээд тэнд бас хариулагдаагүй 3 хариулт байгаа. За ингээд 1-р үеийн дараа Тамирын баг 65 оноо цуглуулсан байна. Танаахан одоохондоо оноо аваагүй байна. За ингээд тэр хариултуудыг харцгаая. Ямар хариулт байсан бол хүүхдийн гар хүрэхгүй газар байлгах ёстой гэр ахуйн хэрэгсэл.
Халуун сав. За эндээс гарч исэн зөв хариулт байлаа. Ус буцалгагч зөв байна. Хайч гэсэн хариултууд байлаа. За ингээд нэгдүгээр үеийн ялагч болсон Тамирын багт дахин баяр хүргэе. Манай нэвтрүүлгийн хоёр дахь үе эхэлж байна. Тавтаа морилно. За ингээд хоёр дахь үед багийн хоёр дахь тоглогчийг тоглоомын голд урьж байна. За ингээд хоёр бүсгүүдэд амжилт хүсье. 100 үзэгчээс асууж хариултыг нь багцсан асуултыг би тун утахгүй тавина. Энэ удаад 5 шилдэг хариултыг авах болно. Үзэгч та бүхэн манай тоглоомын дүрмийг мэдж байгаа. Дэлхийн 63 орнд 40 жилийн туршид энэ дүрмийг маш чандлан баримталж ирдэг тоглоом юм а. За ингээд асуултаа асуулаа. Анхааралтай сонсоорой. Инээхэд хөдөлдөг биеийн хэсгийг нэрлэнэ үү? Яа, долгорсөрөн нүр. Нүр үнэхээр инээдэгтэй. Манай долгорсөрөн бол байнга инээж идэг. Нүрээ бол ихэд хөдөлдөг дөө тий. За. Инээхэд хөдөлдөг биеийн хэсэг нүр. За харамсалтай байна. Бидний урьдчилан асуусан 100 үзэгч ингэж хариулаагүй байна. За, бэмж жаргалын хариултыг сонсъё. Би юм бүсгэр одоо юу хазар амар уруулаарай гэдэг юм. Аль нь би тэгээд хариулт шүү. Нэг л хариулт гэдэг. Уруул. За уруул хөдөлдөг. За харцгаая. Байна. За баяр хүргэе. За ингээд танаа баг руу тоглоом шилжлээ. За ингээд тушаал авсан цэргийн хүмүүстэй чинь ихэд хэцүү байд юм бэ. Яг ингээд номхон зогсчдөг юм байна. Чөлөөтэй байж болохгүй юу те? Ажлын хийгээгүй байгаа шүү дээ. Чөлөө тоглоом шүү дээ. За гурав дахь тоглогч инээхэд хөдөлдөг биеийн хэсгийг нэрлэнэ үү? Гиз Хөдөлгөө те? нэг Ингээд тастас инээхэд гиз хөдлөнө. Зөв те. Юу ч байгаа те? Сайн баг өөрөө харууллаа шүү дээ. Гиз хөдөлдөг. Сайн хариултыг авъя. Гиз хөдлөнө. Гэхдээ бидний урьдчилан асуусан 100 үзэгчээс хэдэн үзэгч ингэж хариулсан бол Үгүй байна. За баяр хүргэе. Маш их хариултыг өгсөн байна шүү те. За дөрөв тоглогч Бат цэцэг яг хаана албаа адаг лээ? Замын цагдаагийн албаны Баянгол дөрөвдөх замын цагдаагийн хэлтээс. Баянгол дүүргийн замын цагдаагийн хэлсэн юм. За хэдэн албаа хаагчлаа? Ажлын ачаал юу ямар байдаг вэ? Дүүрэг бол нэгж учраас маш их ачаалттай ажилладаг. Манай албаагчид нийтдээ ер нь 58 албаагчийн орон тоотоогоор ажил үүргээ үздэг дээ. Тэг яг энэ мэрэгчлийг сонгоход эцэг их тань нөлөөлснөө өөрийнхөө дур хүслээрээ сонгочихвоо. Яаж яваа замын цагдаад ингээд орчдөг. За мэдээж ар гэрээс нөлөөсөн бас ах эгч гэл зөндөө хүмүүс байгаа. Манай цагдаагийн байгууллагад ажилладаг бас миний ах эгч байдаг. Тэгээд ингээд нөгөө ажил руу чинь чамайг татаад байдаг. Өдөр болгон одоо ажилдаа явах дуртай энэ ажлаа солихыг хүсдэг тийм шалтгаан ямар шалтгаан байх вэ? За нөгөө багасаа нэг хүн нэг хүсэл мөрөөдөл гэж нэг байдаг тий. Тэр болохоор зарим нэг хүмүүс эмч болохыг хүсдэг. Зарим нь багш болохыг хүсдэг. Зарим нь өөр чиглэлээр нисэх хонгоц ч юм уу тий. Ингээл янз бүрийн мөрөөдөл өгдөгтэй адилхан ерөн багасаа цагдаагийн байгууллагад ажиллах хүсэл мөрөөдөлтэй байсан. Тэр хүслээрээ л ерөн өдий хүртэл явж байна да. За хүсэл мөрөөдөлтэй жигүүрлсэн Бат цэцэг маань надад хариултаа хэлнэ. Инээхэд хөдөлдөг биеийн хэсэг юу байдаг вэ? Нүдэрээ инээнэ. За ингээ харцгаая. Инээхэд нүд хөдөлгөө яах вэ? Гэхдээ нөгөө бидний урьдчилан асуусан 100 үзэгч маань нүд гэсэн хариултыг өгсөн болов харцгаая. Өгөөгүй байна шүү. За тэгэхээр тоглоом үргэлжилж байна. Дараагийн хүний хариултыг сонсъё. Инээхэд хөдөлдөг биеийн хэсгийг нэрлэнэ үү? Хацар хөдлөнө. За харцгаая хариулагчаа. Хацар гэсэн хариултаа байвал онгойлгож өгнө. За энэ хамгийн шилдэг хариулт байлаа. Баяр хүргэе. За нэлээд сайн явж шít. Ингээд хожоод ирсэн чи айгүй хөргө инээгээд би айгүй бие сул тавиад нөгөө тушаал авсан цэргийн хүн шиг ингээд засаадсан чи одоо ингээд овоо гайгүй надтай их найзлах шинжтэй болоо явчлаа тий. За баярлалаа. За баасан баяр. Хариулна да. Арс. За инээхэд хөдөлдөг биеийн хэсэг арс. За энэ хариултыг авъя. За байхгүй байна. За ингээ хоёр оновчгүй хариулс нөгөө баг хоорондоо ярилцж болно. За бэмж жаргал. Булчин.
За булчин. Ерөнхийдөө хазар ам гарцсан учраас те булчин гэсэн хариултыг өгж байна. Ингээ бидний урьдчилан асуусан 100 үзэгч ингэж хариулсан болов уу? Харцгаая. За хариулааг байна. За ингээ 3 оновчгүй хариулт авлаа. За ингээ тоглоом Тамирын баг руу шилжиж байна. Энийхэд хөдөлдөг биеийн хэсгийг нэрлэнэ үү? Хүний гар хөдөлдөг дээ. Гар хөдлөн. Толгой. Гар. За додгосор. Гар амаа дагдаг шүү дээ. За амаа дарна шүү дээ мэдээж хэрэгтэй. За ингээд багийн ахлагч Тамир шийдвэрлэх хариултыг хэлэх болно. Толгой. За толгой гэсэн хариултыг авъя. Бидний урьдчилан асуусан 100 үзэгч ингэж хариулсан болов уу? Дэлгэсэнд бүгдээр анхаарлаа хандуулцгаая. Башуу. За баяр хүргэе. Үнэхээр яндаасаа тоглож шүү. За. Эдгээр юм түүний асаа оноон дээр ажиллах айгүй дуртай. Одоо хардаа. Нөгөө асаа оноо бүгд ийшээ. Дээр 148 оноо авсан байна. Тэдний авсан оноо бүгд ийшээгээ улгаадаглаа шүү дээ, тий. За ингээд нэг хариулт дутуу байгаа. Тэгээ энэ хариултыг үзцгээе. Энийхэд хөдөлдөг биеийн хэсгийг нэрлэнэ гэсэн асуулт байлаа. Мөр гэсэн хариултыг бас өгсөн шүү, тий. За ийм хариулт байлаа. За ингээд манай нэвтрүүлгийг тоглон сууж таалан үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн шинэ дугаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байгаа байлээ. За ингээд манай нэвтрүүлгийн 3 дугаар үе эхлэж байна. Ингээд 3 дугаар үед 3 дахь тоглогчийг тулааны гол урьж байна. За ингээд манай нэвтрүүлгийн 3 дугаар үе эхэлж байна. Багийн 3 дахь тоглогчид байр ажилласан байна. 3 дугаар үе бол маш хариуцлагатай үе. Авсан оноо 2-оор үржигддэг. За ингээд 3 дугаар үед хамгийн шилдэг 5 хариултыг авах болно. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багцсан асуултаа би тавилаа. Анхааралтай сонсоорой. 2 хөл дээр явдаг амьтныг нэрлэнэ үү? За болдоо. Кенгуру. Кенгуру. Я хамгийн шилдэг хариулт байлаа. За ингээд тоглоом Тамирын баг руу шилжиж байна. За ингээд 4 дахь тоглогчийг хариултыг авъя. Хоорондоо ярилцахгүй. 2 хөл дээр явдаг амьтныг нэрлэнэ үү? Алаг даахаа. Алаг даахаа. За энэ хариултыг авлаа. Харцгаая. За ийм хариулт авахгүй байна. За 5 дахь тоглогч. Шуу. Шовоо. За 2 хөл дээр явдаг шовоо. Харцгаая. За байна баяр хүргэе. За Тамир. Тэмээр бол гэж болох юм. Тэмээ. За 2 хөл дээр Тэмээ хэрүүл. Тэмээ хэрүүл. За тэмээ хэрүүл 2 хөл дээр явдаг гэж Тамир хариуллаа. Бидний урьдчилан асуусан 100 үзэгчээс энэ хариултыг хэлсэн болов уу? За байхгүй. За ингээ 2 оновчгүй хариулт өгсөн учраас танаа баг хоорондоо ярилцж байгаарай. За долгор сөрөн. Яасан бэ? Инээд нүрээд байна. Ялчин гэхээр инээд нүрээд. Шатны гэдгийг ойлгомжтой олцоод байна уу? Юу бодоод энийг энэ? Сармагчин. За сармагчин 2 хөл дээр явдаг гэж долгорсон үзлээ. Гэхдээ бидний урьдчилан асуусан 100 үзэгч энэ хариултыг хэлсэн болов уу? Харцгаая. Үй байна. Яна хариултаа. За ингээд долгор сөрөн өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Долгор Сүрэн гэдэг би Монголын эмэгтэйчүүдийн холбоонд ажилладаг. Ажиллаад 4 жил болж байгаа. Манай Монголын эмэгтэйчүүдийн холбоо маань ер нь бол дээхэн үед бол маш төвтэй ажилладаг ийм холбоо байсан тий. Одоо бол бас үйл ажиллагааны цар хүрээ ер нь өргөжсөн байх гэж бодож байна. Тэгэлгүй яг Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол одоо 94 жилийн түүхтэй байгууллага. Тэр үүднээсээ ч гэсэн 21 аймагтай салбаруудтай дээрэс нь нэмэлт 70 хэдэн гишүүн байгууллагатай байдаг. Тэгээд бид бол гишүүн байгууллагуудынхаа хүрээнд бол маш их үйл ажиллагаа явуулдаг л да. За ингээд дараагийн болдоо хоёрт асуулт шилжиж байна. 2 хөл дээр явдаг амьтныг нэрлэнэ үү? Дахиа. За энэ хариултыг авъя. Харцгаая. Бидний урьдчилан асуусан 100 үзэгч энэ хариулт хэлсэн болов уу? За харамсалтай байна. За ингээд 3 оновчгүй хариулт өгсөн учраас Баасан баярын багт
Тоглоом очиж байна. За ингээд танаа багаас би хамгийн шилдэг нэг хариултыг аавна. Гэхдээ багийн бүх гишүүд хариулсны дараа багийн ахлагч Баасан Баяр шилдэг хариултыг сонгох ёстой. Тийм учраас багийн ахлагч гээд маш одоо хариуцлагатай хүмүүсийг сонгож оруулж ирдэг. За ингээд асуултаа эхлэе. Хоёр хөл дээр явдаг амьтныг нэрлэнэ үү? Оцсон шүү. Оцсон шувуу. За, Тагтаа. тагтаа. Оцсон шүү. Оцсон шувуу. Хүн. Хүн. За ингээд Баасан Баяр багийн ахлагч маань энэ олон хариултнуудаас хамгийн шилдэг хариултыг хэлж чадвал танаа баг 3 дугаар үеийн ялагч болж авсан оноо 2-оор үржигдэж ялах болзол хангаж магадгүй. За ингээ харцгаая. Оцсон шүү гэв. За оцсон шүү гэсэн хариултыг багийн ахлагч сонгожээ. За ингээ энэ хариултыг харцгаая. Баяр үргээ байна. Баяр үргээ. Яа. За ингээ анхныхаа ялтыг авсан шүү дээ. Айгуу баярлж байна. За ингээд оноо хараарай. Хүн амьсан гэдэг тест. Оноод харахаа цоглуулж амжаагүй байсан. Yes. За ингээд 160 оноотой, Тамирын баг 148 оноотой явж байна. За ингээд нэг асуулт үлдсэн байгаа хариулагдаагүй. Энийг харцгаая. Хоёр хөл дээрээ явдаг амьтныг нэрлэнэ гэсэн асуулт байлаа. Баамга гэсэн хариултыг өгсөн байна. За ингээд ялалт байгуулсан багт баярыг хүргэе. За ингээд эрхэм үзэгчтэй. Бидэнтэй хамт байгаа манай нэвтрүүлгийг шимтэн үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлэг гарснаас хойш маш олон үзэгч бидэнд хандаж гэр бүлэрээ, найз нөхдөөрөө хамт олноороо манай нэвтрүүлэгт оролцох хүсэлтэд эрүүлж байгаад бид маш урамтай ажиллаж байгаа шүү. За ингээд нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлгийн 4-р үедээ тавтай морилцгаано. За ингээд 4 дахь тоглогчдыг тоглоомын голд урьж байна. За бүсгүйчүүд. За ингээд 4-р үед хамгийн шилдэг 4 хариултыг авна. Заман оноо 2-оор үржигдэнэ. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багцсан асуултаа би тавилаа. Анхааралтай сонсоорой. Таргалалтын шалтгааныг нэрлэнэ үү? Юу за баццгэн. За чангүш самбаачил дарсан нь төрүүлжлээ. За ингээд баццэг. Буруу хооллолт. Буруу хооллолт. За таргалалтын шалтгааныг бол буруу хооллолт гэж үзэж байна. Харцгаая. Хамгийн шилдэг хариулт байлаа. За баяр үргээ. За ингээд танаа баг руу тоглоом шилжиж байна. За ингээд 5 дахь тоглогч хариултаа хэлнэ. Таргалалтын шалтгааныг нэрлэнэ. Хөдөлгөөний дутагдал. Хөдөлгөөний дутагдал. За яхахгүй бидэнд тохиолдсон хөвгтэй явдал гэдэг шиг бидэнд тохиолддог асуудал бол таргалтын одоо шалтгаан бол хөдөлгөөний дутагдлын харахгүй байдаг. Гэхдээ бидний өөрчлөн асуусан 100 үзэгч энэ хариултыг хэлсэн болов уу? Харцгаая. За хөдөлгөөний дутагдал гэсэн хариулт байна. Баяр үргээ. За ингээд тоглоом үргэлжилж байна. Баасан Баяр дээр хариулах боломж ирлээ. Таргалтын шалтгаан. За өөх тус сумлав. Өөх тос. За өөх тос гэсэн хариултыг авъя. Харцгаая. За ийм хариулт байхгүй байна. За ингээд бямж жаргал хариулна да. Таргалалтын шалтгаан. Хоорондоо харилцахгүй өөрсдөө хариулаарай. Юу? Амралт. Амралт нөгөө буруу ясан тэр үедээ буруу амралт. За амралтгүй ажилласнаас. Амралтгүй ажилласан. За ийм хариултыг стресс гэж. За харцгаая. За ийм хариулт байхгүй байна. Гэхдээ тоглоом үргэлжилж байна. За 3 дахь тоглогч Саран Чимэг. Алкогол болон арх дарсны зүйлээс шалтгаална. За таргалалтын шалтгаан бол арх дарснаас үүдэлтэй гэж үзлээ. Бидний өөрчлөн асуусан 100 үзэгч энэ хариултыг хэлсэн болов уу? Дэлгэсэнд анхаарлаа хандуулцгаая. За харамсалтай байна. Ийм хариулт авахгүй. За ингээд тоглоом Тамирын баг руу явлаа. За асуултаа анхааралтай сонсоорой. Танаа багт ялах боломж байна. Нэг шилдэг хариултыг авах болно. Таргалтын шалтгааныг нэрлэнэ үү? Таргалт өвчнөөс болж таргалт. Өвчнөөс бол таргалдаг. Суугаа ажил. Суугаа ажил. Болдоор За өвчнөл. өвчнийг авъя да. За Бие долгосон. сайдлахын өвчин. Өвчин гэж бодож байна уу? За ингээ багийн ахлагч маань хариултаа хэлнэ дээ. бас удамшлаас байж болох юм. Гэхдээ
өвчнийг авъя. За. Өвчин Өвчний бол улмаас хараа тий, өвчний яхаа. улмаас бас таргалдаг те. За энэ хариултыг авцгаая. За ингээд харъя. Бидний өршлөн асуусан 100 үзэгч таргалалтын шалтгааныг өвчин гэж томьёолсон болов уу? Харъя. Баяр үргээ байна. За ингээд дөрөвдүгээр үеийн ядагч болсон Тамирын багт баяр хүргэе. Оноо 278 оноо цуглуулсан байна. Баяр хүргэе. За ингээд нэг асуулт дутуу, нэг хариулт дутуу байгаа. Энэ хариултыг харцгаая. Таргалалтын шалтгаан. Залхуугаас таргалдаг байна шүү хүмүүсээ. За. За ингээд эрхэм үзэгчтэй гэр бүлийн тулаан хөгжөөнд цэнгээд нэвтрүүлгийн 5 дугаар үе эхэлж байна. 5 дугаар үед би багийн 5 дахь тоглогчдыг тулааны голд урьж байна. За бэлнэ. Тоглолтод бэлэн. За. За ингээд 5 дугаар үед хамгийн шилдэг 4 хариултыг авах болно. Оноо мөн 3-аар үржигдэнэ. За ингээд 5 дугаар үед яллагч болсон одоо баг шувтаргын тоглолтод оролцох эрхээ олж авдаг. Тийм учраас маш хариуцлагатай эхэлж шүү, тий? За. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багцсан. Асуултаа би тавилаа. Анхааралтай сонсоорой. Гэрт чинь хар гаргийн хүн байвал та ямар үйлдэл хийх вэ? За та Цухтаан. зүхтаан. Зүхтаагаад гараа авчих юм уу? Цухтаа галгаар. За зүхтаан гэсэн хариултыг авлаа. Харцгаая. Хамгийн шилдэг хариулт. За ингээ баяр үргээ танаа баг тоглоом мэрэгж очиж байна. За үнэхээр мундаг баг шүү бас. За ингээ асуултаа өргөжлүүлье. Гэрт чинь хар гаргийн хүн байвал та ямар үйлдэл хийх вэ? За тусламж удаа цагтаараа очих юм уу? Нэг тусламж удаж уцдах байх та. За цагтаа дуутан энэ хариултыг авчи. Харцгаая бидний тий. Тэгээ хайр гаргийн үнтэй учраа болоод цагдаа юм чинь тэгэл хамаад аваад явах байхтай чиж байгаа тий. Гэртээ өөрөө учраа болгочихсон дөрөв тэгээд нэг мэрэгжлийн байгууллаганд учраа болоод хамаад аваа яад. За цагдаа гэсэн хариултыг авчи. Харъя. Баг байд юм болов уу? За цагдаа болоод ирэхгүй юм шиг байна. Ямар ч цагдаа бол хайр гаргийнханд учраа болохгүй юм шиг. За долгор сөрөн. Гэр чинь хайр гаргийнхан байвал цагдаа бол ойлгомжгүй болсон тий. Айгаад нуугдах бах та. За, нуугдна гэсэн хариултыг өгж байна. Харцгаая. Бай шүү. За, эмэгтэйчүүд бол ерөнхийдөө яг төсөөлөл сайтай байдаг шүү дээ. Тэгээ ирчүүч бодитор навч үзэхгүй ерөнхийдөө төсөөл айгаад нуугдаад тэгэл явж байгаа нэг учир нь олдох байлгүй л гэж боддог тий. За, болоо ир. Айн таа. Айн. Бүр нуугдах баа. Айгаа зогсож байна. За. Хан мэдээж хайр гаргийн хүн таарлт гарч энэ ч айж таарна шүү дээ тий. За энэ хариултыг аавъя. Гэхдээ бидний өршлөө асуусан 100 үзэгч ингэж хариулсан болов. Дэлгэцийн анхаарлаа хандуулцгаана уу? За эдгүн байна. Эвгүй одоо явчлаа шүү. За ингээд танаа баг хоорондоо ярилцж байгаарай. За гэрт чинь хайр гаргийн хүн байвал та ямар үйлдэл хийх вэ? Мэдээлэл өгнө. Хэн мэдээлэх вэ? Чадах хүмүүст. Хин нэгнээс тусламж гуйна. Холбогдох албан тушаалтанд мэдээлэл өгнө. Тусламж гуйна. За энэ хариултаа. За мэдээлэл өгөх туслаараа ялгаа авахгүй. За холбогдох албан тушаалтанд мэдээлэл өгнө. Хайр гаргийнхныг одоо аваачаа юу гэх юм те. За ийм хариулт байхгүй байна. За ингээд эдний баг руу Баасан баярын баг тоглоом шилжиж जैन. Та нарын хоорондоо ярилцах цаг байсан биз дээ, тий? Ярилцаж амжгүй. Амжилт. Ямар сонь хариултууд гарсан уу? Хариултаа багцсан уу? За ингээд таах тоглогчоос эхлэе. Гэрт чинь хайр гаргийн хүн байвал та ямар үйлдэл хийх вэ? Зургийг аав. Зургийг аавна уу? Айхгүй зургийг авах юм уу, тий? За баццэг. Селфи биднэ. Селфи биднэ. Гэс селфидэл фэйсбүүкээ хийчихв те. За романтик хүмүүс байх найж ичгэж мэдэхгүй те. За бид нараас яг нэг шийдэлд хүрсэн л дээ. Ер нь бас л селфи биднэ. Селфи биднэ за. За бимба. Ярилцсан, танилцсан. За ярилцсан танилцсан юм уу? За маасан баяр. Хамгийн түрүү ямар нэг хин рүү ч хамаагүй ямар ч байсан л нэг хүн дуулахаар утсаар ярих болох. За.
Тий. За. Гэтэ яг цагдаараа бол дуудахгүй байх. Зүгээр ер нь хин нэгэнд хэлэх. Тийм үү Тий. те? Тийм байдлаар. За, Баасанбаяр багийн ахлагч уцаар ярина гэсэн хариултыг өглөө. Гэтэ багийн гишүүд нь селфи гэдэг. Гэтэ тэр хариултыг нь авсангүй. Багийн ахлагчууд өөрөө шийдвэр гаргадаг энэ үед. За ингээд уцаар ярина гэсэн хариултыг авлаа. Селфи гараад ирээд боож өгөхнэ. За тэгээ. За ингээд тамирын багт баяр хүргэе. Одоо юу вэ? За ингээд 407 оноотой байна. За ингээд асуулт болвол хинэттэй асуулт байсан. Гэрт чинь харь гаргийн хүн байвал та ямар үйлдэл хийх вэ гэсэн асуулт байлаа. 2 асуулт хариулагдаагүй байна. За ингээд харцгаая. Ойрлно. Зураг дарна гэсэн хариулт байлаа. Бас зүг сэтгсэн байх шүү. За одоо яах вэ? Ямар нэг багийн ахлагч бариад идчихтэй биш үү те? Харь гаргийн хүнтэй орилж харлна л гэж хэлсэн шүү дээ те? Манай нэвтрүүлэгт хөрөлцөн ирж бидэнтэй маш хөвгөлтэй сайхан мөчийг өнгөрүүлсэн танай багт баярлалаа. Ингээ та бүхнийхээ цаашдаа ажилд амжилт хүсье. За ингээд эрүүл байж улс их орондоо их хийж бүтээгээрээ сайхан залуу хүмүүс байна. Баярлалаа та бүхэнд. За ингээд баяр та. За. Тэгт шүү юм шүү. Эрхэм үзэгч та бүхнийхээ амралтыг улам ая тухтай хөгжилтэй болохоор TV2 телевизээс үзэгч та бүхэндээ зориулан бэлтгэдэг гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. За ингээд манай шоу нэвтрүүлэгт 3 удаа ялагч болж, за 4 дахь удаага ялагч болж шувдаргын тоглолтод оролцох эрхээ авсан Тамирын багт баяр хүргэе. За ингээд та бүхэн манай нэвтрүүлгийн дүрмийг мэдж байгаа. Шувдаргын тоглолт бол 1 сая төгрөгийн төлөөх тоглолт байдаг. 1 сая төгрөгийн төлөө багийн авхаал самбаатай 2 гишүүн тоглох ёстой. За ингээд гишүүдээ сонгосон байх гэж найдаж байна. Эхний тоглогч тулааны гол дэрнүү, 2 дахь тоглогч тайсны ард чихвц зүгээд хүлээж байна уу? Хоёр. За ингээд гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн 1 сая төгрөгийн төлөөх шувдаргын тоглолт эхэлж байна. За ингээд шувдаргын тоглолтод багийн ахлагч Тамир эхний шанг татгаар гарч ирсэн байна. За ингээд Тамир бит 2-т 20 секундын хугацаа байгаа. 20 секундэд 5 асуултанд хариулна. Мэдээж энэ 5 асуултыг урьдчилан 100 үзэгчээс асууж хариултыг нь авсан байгаа. За ингээд би бэлэн, чи бэлэн үү? Билээ. За эхлэе. За цаг явж эхэллээ. Залгуур гүүгээр ашиглах боломжтой цахилгаан хэрэгслийг нэрлэнэ үү? Утас. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ? Амтат 9 чихэр дээр. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү? Чамдаа. Циркийн үзүүлбэрийг нэрлэнэ үү чимээг баграа? Акробат. Чанга чимээ гаргахаас хүмүүсийн санаа зовдөг газрыг нэрлэнэ үү? Кино. За ингээд Тамир маань 5 асуултанд хариулж амжлаа. Харцгаая. За ингээд 20 секундэд 5 асуулт асуусан байгаа. Тодорхой хариултуудыг өгсөн. Одоо хариултуудаа харцгаая. Эхний асуулт залгуур гүүгээр ашиглах боломжтой цахилгаан хэрэгслийг нэрлэнэ гэж би танаас асуухад та гар утас гэсэн хэдэн үзэгч энэ хариултыг өгсөн бол харцгаая. Шилдэг хариулт байлаа. Баяр хүргэе. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ гэсэн асуулт байлаа. Та чихэрлэг зүйл гэж хариулсан. Хэдэн үзэгч энэ хариултыг өгсөн бол баяр хүргэе. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та Шимдан гэж хариулсан байна. Харъя. 29 үзэгч хариулсан байна. Баяр хүргэе. Циркийн үзүүлбэрийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та акробат гэсэн хариултыг өгсөн. Хэдэн үзэгч ингэж хариулж юу? Баяр хүргэе. За ингээд 4 асуултны дараа та 116 оноог цуглуулсан байна. Танай баг ялагч болж сая төгрөгийн шагналын эзэн болоход 200 ба түүнээс дээш оноо цуглуулах ёстой. За ингээд сүүлийн асуулт чанга чимээ гаргахаас хүмүүсийн санаа зовдөг газрыг нэрлэнэ үү гэж танаас би асуухад та хариулж амжаагүй байна.
За ингээд 4 асуулт 116 оноо маш өндөр оноо цуглуулсан байна. Баяр хүргэе танд. За ингээд багийн 2 дахь тоглогчийг тоглоомын гол урьж байна. За Хадбаатар маань гарч ирлээ. За Хадбаатар бид хоёрт 25 секундны хугацаа байгаа. Багийн ахлагч Тамир 20 секундны хугацаанд 5 асуултаа хариулж тодорхой оноо цуглуулсан байгаа. 200 ба түүнээс дээш оноо цуглуулж 1 сая төгрөгийн эзэн болоход Хадбаатараас маш их зүйл шалтгаалж байгаа. За ингээд би асуултаа эхэллээ бил нөө. Билээ. За ингээд цаг явсан. Залгуургүйгээр ашиглах боломжтой цахилгаан хэрэгслийг нэрлэнэ үү? Утас. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ? Бас. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү? Циркийн үзүүлбэрийг нэрлэнэ үү? Морьтой үзүүлбэр. Чанга чимээ гаргахаас хүмүүсийн санаа зовдөг газрыг нэрлэнэ үү? Номын сан. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ? Бас. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү? За ингээ 25 секундны хугацаанд тодорхой хариултыг өгсөн байгаа. Ингээд хариултаа шалгацгаая. За Хадбаатар. За Хадбаатар бид хоёрт 25 секундны хугацаа байсан. Хадбаатар асуултаа сонсож хариултаа хэлсэн байгаа. Одоо шалгацгаая. За эхний асуулт залгуургүйгээр ашиглах боломжтой цахилгаан хэрэгслийг нэрлэнэ үү гэсэн асуулт байлаа. Та хариулж амжаагүй байна. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ гэсэн асуулт байлаа. Та бас гэсэн хариултыг өгсөн. 40 үзэгт хариулсан байна. Энэ бол хамгийн шилдэг хариулт байлаа. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та хариулж амжаагүй. Циркийн үзүүлбэрийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та морьтой үзүүлбэр гэсэн хариулт өгсөн байна. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол 5 үзэгч хариулжээ. Чанга чимээ гаргахаас хүмүүсийн санаа зовдөг газрыг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та номын сан гэсэн хариултыг өгсөн байна. 19 үзэгч хариулсан байна. 180 оноо цуглуулсан байна. Хэрвээ та нэгдэх болон 3 дахь хариултыг хэлж амжсан бол 200 оноо цуглуулах бүрэн боломжтой байсан болов уу гэж би харж байна. Яг гэвэл энэ хариултууд бол маш өндөр оноо цуглуулсан байна. За ингээд шилдэг хариултууд ямар хариулт байсныг та бүхэн танилцуулъя. Залгуургүйгээр ашиглах боломжтой цахилгаан хэрэгслийг нэрлэнэ гэсэн асуултанд хамгийн шилдэг хариулт гарч шийдэн гэсэн хариулт байлаа. Ялаа юун дээр ихэвчлэн шавдаг вэ гэсэн асуултанд бас гэсэн хариулт хамгийн шилдэг нь байлаа. Шүүгнээс өөр хувцас хадгалдаг газрыг нэрлэнэ үү гэхэд чимдан гэсэн хариулт байна. Циркийн үзүүлбэрийг нэрлэнэ үү гэсэн асуултанд нугаралт гэсэн хариулт хамгийн шилдэг нь байлаа. Чанга чимээ гаргахаас хүмүүсийн санаа зовдөг газрыг нэрлэнэ үү гэсэн асуултанд номын сан гэсэн хариулт хамгийн шилдэг байлаа. За ингээд танаа баг 180 оноо цуглуулсан байна. Багт баярыг хүргэе. За ингээд танаа багийг 50,000 гол өргөе. Харамсалтай байна. Гэхдээ Тамирын баг маань 4 удаа дараадан ялалт байгууллаа. Тамирын багт дахид нэг одоо хожил байх юм бол 10 сая төгрөгийн эзэн болох боломжтой болчлаа. Багт баярыг хүргэе. За ингээд үзэж та бүхнийхээ амралтыг улам хөгжилтэй, цэнгэлтэй болгохоор TV2 телевизээс гэр бүлийн дулаан шоу нэвтрүүлгээ хүргэдэг үлээ. Ингээд манай нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэж та бүхэндээ баярлалаа. Цэнгэр дэлгэцийнхээ өмнө тухсан суугаа үзэж танай гэр бүл, танай хамт олон, танай найз нөхдөж манай телевизийн үү таалга, манай нэвтрүүлгийн үү таалга үргэлж нээлттэй байх болно. Баяртай үзэгчтэй.